Bir bir daha mıydı bu sansada mı? Yoksa bu dişini kanada yok. Zevirçtik, çıkanlar kanmadı. Yoğun sansıdı. Hani öğretler katı otumur, çoğunlu çoku. Yan durgen, aksım da onas çakın, bazıgan bir çoğun. Çıkayın kan. Daran, huru karışan oyun kıtın kan. Huru karışan oyun kıtın kan. Huru karışan oyun kıtın kan. Huru karışan Oranda kahretsin ötedim ki zoru ötedim. Zoru kuan zaten. Bu taskır geçmişse zoru kuan da yine ayırın, yine ayırın bir taraf. Yenge de zoru kuan, duru horu kuan, da horu kuan. Tavu yanda ötüge geç, atkar ol. Zahane ötlas, tere, sandla sehir soğuk. Zah, yakın ötü ötmeri ötleri bir arıktım bu. Zıva şerittim bir altın da, sıkırt soğuk atın ötleri oranda kayın. Zahane ötleri, çantar otağını atacaksın. Одоо энэ сандтаа сууж байгаа энэ нөхцөлд бол сандны гурмын нэгтэр суугаад тэгээд энэ би эхлээд хоороо хөрөтгөв. Хөрөтгөөс өмнө аяа эхлээс сэтгэл санаагаа ууж гадаа гадна талын янз бүрийн нөлөө мөлөө тийм дуу муу чадрахгүй бас сэтгэлийн сайхан чөлөөлөө тэгээд хоороо гараа энэ тохой хоороо гараа чийж энэ амьсгалан сайхан гаваа тэгээд тэр ганц хүнгийн дэн одоо сэтгэлийн төвлөрөл Тэгээд эхлээд одоо хөрөөдс. Хөрөөдний гэдэг чинь юу сүлбэр ялгсан нэг нь өөр нь хөрөөдс, хоёр өөрөөр нь хөрөөдс. Одоо орц багын янз бүрийн хөрөөдс хийсэн чинь дөрөвдөөр, хоёрдоор ч юм уу. Тэгээд нэг найт дарын зугаатаар ч юм уу. Тэр юу сүлбэр. Тэр шимчээхэн араа ялгсан хөрөөдс. А дараа нь хөрөөдөө сурч байгаа нэр өнөө чир шинжээ хөрөөдөө ямар ч удааж явж зүрм чивч энэ хооронд хэдэн даралт хийч гэдэг бол заа нэг даралт ихээр нэг ингээд байх болоод сарын сарлаг өнөө оорчхон харагдчих шиг тэгэхээр энэ үнийг сайжруулахын тулд одоо бид рүү ирсэн дээр талгойгоо шимчээ хөрөөдөх гараа нар зүг тавиулаад юм уу нар уу тавиулаа тавиулаа яа энэ гараа энэ өвчин дээр маш хурдан үүсэх юм Энэ хоёр гараа хаалцсаа. Заа тэгээд өнөө хоороо хөглөхийн тулд ямар ч хөөрөө гэлж болно. Яах вэ? Өдөө хайлгасаа л эхлээл. Тэр дуулах гэж байгаа хүн юм байна. Өөрийнхөө зорилт зарах гэж байгаа юм байна. Өдөө хайлгаш ямар ч юм дэр байна. Одоо ингээд хөрөөс яах вэ? Чихний сансгалаар эрдэн зэрхийн нэг ихтэй өмд дуулж яин даа гэж эхлэхээр гэдэг чинь юм. Тэр Тэгэхээр бүгд хоолойд юм арай. Юу хаадаж байгаа юм? Арай энэ чангалах чинь. Яг л ямар нэгэн чангалах. Тэгвэл энэ бүдэр хасан өвчнүүд дараа Марина ан гэж хөглөв. Оронд нэг л. Ингэчээ. За ингээд төрөөдөөс л одоо жоохон чангалах хэрэг яаж арихгүй төгсөх юм уу гэж хэлсэн. Эхлээд одоо ингээд эрэл хий. Тан чигчөөр. Энэ хоёсын гэсэн өнгөрөөд юм. Энийг шүрх байдлаар тань өнгө. Руу нэг өнгө байдлаар. Тэрнээс зүгээр чангалах бол ийм тоцоод байна шүү. Энийг ийм өнгө болох аа одоо энэ дээд туугаар энэ хоёр хор хооронд онцгой шийдэлт хийж болох нэ. Энийг бас энэ өнхий өнг гарахад эрэлхий энгийн биш энд энэ хугаар энэ тал дээр энэ хоорондоо
Хоёр одоо сайхан байна. Өшгийг үйлдвэр нь үн сансчэл олон дэвүр мэсэл явж хахад гарт дуурж ядгаа да юм жанг. Тэр үеиг дарж хаандаа сэмчээ хаа үйлдвэрч. Нэг юм дөрв таван наа зүгтэй. Ромар явтал алдаж байгаа хэсэг гэж үздэг. Тэр алдаж байгаа хэсэг бол зарим бас ингээд айхын юм дараа. А зүүнний гарах ч юм би нэг энэ дэр одоо хорон хүн дээр шигж байгаа шүү. Энэ дэр нэг дараа. Хорон дараа гарч ийм шүү. А энэ эндээ дөрвөн сарын туу байж байгаа доо дөрвөн савлуулах байлаа. Тэр хооронд чимчийнхээ үйлчлэх байлахаар их сайхан тас өг. Энэ хорон өнгөд төрж өнгөд төрж байна. Thank you.
Yeah.